1971 оны улс хэн баярнадам. Ардын хөлсгөлийн түүхэд 50 жилийн өн баярт 500 гаруй хөрөг өгөх барилдсанаас Овс аймгийн Иргэл сумын ариат Баянмөн хавраг 9 төрүүлж, Булган аймгийн Сайхан сумын ариат Цэрэн авраг 8 үзүүллээ. Төрүүлсэн Баянмөн хөдөд дархан авраг, үзүүлсэн Цэрэнд Даян авраг цол олголоо. Говьят мастер даяар дурсагдах далайдын дархан авраг төвдөн дорж. Дархан авраг Мөнхбат, Батсуур, Дамдин, Даян авраг Чимэдэчэр, авраг Цэвэн аврагын Цэрэн Баянмөн бэж нарын алдар цуудангууд байна. Өнөө жилийн наадамд ардын засгийн 10 аврагаас 9, Арслан заанууд 20 гаруй, улсын начин 30 гаруй, аймаг цэргийн цолтон 100 гаруй барилдаж хүчийг үлдснээс шөвгийн дэрвт авраг Баянмөн Цэрэн заан давгсрын начин хайдаг нар үлдэж залуу аврагууд ам охтуулан архив. Бохин барилдаанаас арга ухаан хүч чадлаараа шалгаран үлдсэн 2 бүх авраг Баянмөн Цэрэн нар их наадмын үзүүр түрүүг болоолдлаа. Ингээд 9 өдрүүлсэн Овс аймгийн Харьяат улсын багшийн дээд сургуулийн бүх орлоогийн Баянмөнхөд бүгд наримдах Монголд улсын дархан авраг цол 8 давж үзүүлсэн Булган аймгийн Харьяат хоршоол нийгмийн бүх сэрэтрийн цэрэнд бүгд наримдах Монголд улсын Даян авраг цол бүртээж их наадмын алтан мөнгөн медалийг ардын их хурлын тэргүүлэгтийн дарга самбуугаар дууллаа.